Авын 2-3 зүйлийг хэлье. Эх хурлын гишүүн эргэн зоогчтойгоо эрх мандатыг аваад энд сууж байгаа хүн бол тэгээд үг хэлэх ёстой л да. Үг хэлнэ гэдэг бол эргэн зоогчтой төлөөлж байгаа ийм төлөөллийн хэрэгэ гэж энэ тулж байгаа юм уу? Тэгэхээр зэрэг би энэ үндсэн хуулийн цэц одоо өмнө гарч ирсэн шийдрүүд бол үндсэн хууль зөрчсөн байна гэсэн ийм дүгнэлтийг илэрүүлж ирсэн. Энэ удаа бол үндсэн хууль энэ тодорхой зүйл заалтыг хүчин болгосон ийм шийдвэр гаргачаад тэгээд тэр нь асуудал дагуулад байна л дээ. Тэгэхээр би энэ ажлын хэсгийн одоо манай урдаа барьдаг хуульчд байж байгаа учраас ингээ үндсэн хуулийн цэц цааштай ийм шийдвэрүүд гаргаад байх юм уу? Энэ шийдвэрийг ийм шийдвэр гаргаад байх тэр болцоог энэ одоо хааж өгсөн ийм хууль хэрэгцүүлэн зохицуулалт хийж өгч ийн үгүй юу? Ингэхгүй л энэ ч болохгүй нь байна шүү дээ. Энэ талаар нэг зүйл хэлээч шээ. За ер нь бол харагдаж байгаа юм бол ерөөсөө л одоо энэ 19 оны үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтөөр бид нар шинэ бол Улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний албыг хавсарч ажиллах тав хэмжээг дөрвгээр тохирцсон шүү дээ. За эмчтэй юм болж байгаа юм шүү дээ. Тэгээ одоо энэсээ 20 оны сонгууль. Тэгээ одоо 2 жил хүрэхгүй л энэсээ одоо хуцсах гэдэг байна. Өдөрлөхийн тухай ярилцсан тань баяр баяртай. Дахиад бүгдээ одоо давхар албан тушаал ашиг гэдэг ингээд одоо чичирцгээ гэдэг юм аа. Гэтэл энэний цаатал чинь өнөөдөр улс орны нөхцөл байдал чинь ямар байна? Энэ дэлхийн нийтийн байдал ямар байна? Энэ ковид цар тахал, энэ бүс нутгийн дай байлдаан, үүнийг дагсан эрүүл мэндийн эдийн засгийн том хямралууд, үүний сүүдэр нөлөө гэдэг чинь манай орныг тойрохгүй шүү дээ. Бид нар одоо ард нийтээр улс орноороо ингээд хангалттай үрээл байж. Тэгээ одоо бүгдээрээ нэг давхар албан тушаал хашаад тэгээ энийг одоо ард тал гарна гэсэн тийм ямар баталгаа байна? Бид чинь 19 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр чинь энэ засгийн газрын ерөнхий сайдыг одоо нэг хүчтэй байртай энэ улсын хурлын гишүүдээр засгийн газрын гүйцэтгэх эрх мэдлийн ажилд оролцоод байдаг тийм хязгаарлыг гээд ингээд нэг шийдчих нэг бүрэн эрхийн хугацаанд ажиллаад ядаж үзэхгүйгээр одоо ингээд энэ байр сууриас хорч идэх ч одоо ямар ч үстэй. Хараад байхад бол энэ нэг ерөнхий сайд залуу бол энэ нийгэм шударгаас согтооно. Энэ авилгал хэл ахвал энэ болохгүй үлдэхгүй байгаа юмтай тэмцэнэ гэдээ овоо зоригтой эхэлж байгаа шүү. Гэтэл энийг нь одоо хөдөлгөлгүй багалдаг, дарамтлалтай ийм улс бол энийг хурд дотор байна л гэж би хэлэх гээд байгаа зүйл шүү дээ. Хамгийн доторгой жишээ бол энэ хөгжлийн банкны дээр мөнгөлд өөртөө холбоотойгоор тэр хөдөлгөөний цемент нөгөө дарахны төмөрлөгийн ордуудыг бид нар манай ажлын хэсэг одоо энэ хууль зөрчсөн байна аа. Энийг хүчингү болгоо гэж ийм одоо ажлын хэсгийн дүгнэлтэнд орсон. Тэрний дагуу засгийн газар шийдвэр гаргаад ингээд төрд авсан чинь одоо улсын хурлын гишүүд эндээс л одоо энэ буруу байна. Бостын өмчөд талдлаа. Гөөмөн сайхан сайхан нэр малгай зүгэл одоо энийг хамгаалах гээл ингээд байдаг. Тэгэхээр зэрэг бол энэний цаар талд одоо юу яригдж байгааг хэр нөгөө том том орлог газруудыг авсан. Тэгээ концесс лиценз тендер завчдаг. Төрийн албыг төрлийн алба болгодог. Нөө элдийн зөвсөн зүйлийн юм учраас л одоо энэний дадал наавар заавргүйгээс үүдгэнэл ингээд байгаа л ийм зүйл байна. Тийм учраас одоо энэ дээр нэг бодтой үзэж жаахан улс төрийн асуудал сауглаа.